та бүхэнд өдрийн мэнд төргий. Баянгийн хорооны дараглан гишүүдтэй бас мэнд төргий. За надад нэг хоёр асуулт байна. За бас Ли Монгол ятаа холбоотой. За одоо манай төрийн үйлчлэгээ маань юм дижитал шилжилт хийгээд 2021 онд Кибер аюулгүй байдлын хууль гэж гарсан байдаг. Тэр энэ одоо мэдээлэл маань маш их том одоо дата үүсгээд ингээд явж байна. Тэр аюулгүй байдал талаас нь нууцлал талаас нь ер нь төсөвт хичнээн төлөвлөж байдгийн тэрийг яаж хамгаалж яаж зарцуулж яадаг талаар нэгдүгээр асуулт байна. Хоёрдугаарт нь одоо энэ хиймэл оюун ухаан гэдэг яригдж байгаа энэ хувийн компаниуд ч гэсэн нэлээ хийгээд нэг үнэ энтергэл оруулж ирсэн байдаг шүү дээ болор софт энтри. Тэгээд тэнд бол одоо боловсруулалтын яам энтер дээр бас виртуал багш энтер гээд багшийн туслах, тэ сурагчийн туслах, сурагчин багш энтер гээд юунод ороод ирсэн байж байгаа. Тэгээд энэ компаниудтай ер нь ингээд тэр талынх нь нэмийн одоо санхүүжилт энтер нь яаж хийгдээд энийг дэлгэрүүлэх тал дээр одоо төсөв мөнгөнд яат юм бол тэгээ боловсруулалтын яам маань бол энэ тал дээр гэрээ хийцэн эхлээд одоо ямар ч хэсэм бүх багш сурагчид бол энэ Google-ийн аккаунттай ингээд болцсон юм байна лээ. Тэгээд бас нэг дугаартай, нэртэй. Тэгээ одоо би жишээлбэл энэ төсөл хэрэгжүүлээд явхад тэр мэйл хаяг юугаар нэгэд яг оролцсон сургуулиудаа яваад сургалтынхаа юм ингээд хэнч бас болоод байгаа. Тэгээ энийг бас дэлгэрүүлэх тал дээр одоо төсөв мөнгө энэ төр нь ямар байдгийн бол энэ их сайн туршлага шиг надад бас санагдаад байгаа юм. За одоо нөгөө талаас нь тэр Google компани бас ороод ирцэн яамн дээр бас багш сурагчдын гээд бүгдэнд нь энэ аккаунт өгөөд ингээд явж байгаа юм байна лээ. Энийг одоо чааштай бүх одоо байгууллагуудад хүртээмжтэй явуулах талын тэрнтэй одоо ямар холбоотой яаж ажилддаг юм бол гэдэг талаас нь бас сонирхож байна. Гурван тустай асуулт гэж ойлголоо. Баатар хүү сайдаа микрофоныг өгнө үү? За баярлалаа гишүүний асуултанд хариулъя. Ер нь бас байнгын орооны гишүүдтэй ер нь нэгцээ ойлголттой байх үүднээс энэ Google компанитай хамтарсан төсөл бол Монгол улсад хэрэгжиж байгаа. За яам болгон яг өөрөө өөрсдийн чиглэлээрээ захиалга өгөөд бас ингээм хамтын ажиллагаануудыг өрнүүлдэг. За юун түрүүнд 1000 инженер бэлтгэх төслөө өнгөрсөн хавар эхлээд амжилттай явж байгаа. Мэдээлэл технологийн IT паркад хүчлээд явж байгаа. 350 инженерийг бол эхний ээлжинд бэлдсэн Монгол улсад хамгийн эрэлттэй байгаа энэ инженеруудыг бэлтгэж Google-ийн эхний шатны одоо certified өхөн ажлууд явж байгаа. За боловсруулалтын яамдар явж байгаа нэг том төсөл бол тав их мэдж байгаа. Яг нь энэ цахим шилжилтийг хийхин тулд ерөнхий боловсруулалтын сургуулийн багш нарын энэ мэдлэг ур чадварыг апдейт хийж сайжруулах юм шаардлага байгаа. Тэгээд 35 мянган багшийг одоо мэрэгжил дэжлүүл сургахын төсөл явж байгаа. Энэ бол боловсруулалтын яамтай хамтраад ажиллаж байгаа. За хоёрдугаарт нь e-Mongol e-баримт чих юм уу энэ их кодууд бол бүгдээрээ төрийн өмч код нь бол энэ кодуудыг бол бид нэр одоо ижил төстэй улс орнуудад борлуулад экспорт хийгээд одоо стартапуудыг дэмжих энэ сандаа мөнгө төвлөрүүлэх ийм боломжтой болсон хуулийн боломжтой болсон тэгэхээр ингээд яамууд төрийн байгууллагууд агентлагууд бол маш их софтвер хөгжүүлдэг энэ софтверийн их кодыг одоо бид нэр бусад өөр улсаас санал болгоод борлуулад ингээд төсөвт мөнгө төвлөрүүлэх ийм бас боломж хуулийн боломж бүрдсэн шүү гэдгийг тав хүндээ хэлье. За энэ манай энэ e-Mongolia-тай холбоотой нууцлалтай холбоотой зүйл бол e-Mongolia-ийн одоо үндсэн сервер дата төв дээр байдаг. Дата төв бол өөрийн гэсэн нөөц төвөнд дарханд байдаг. Одоо бол бид нар 2025 онд бол олон улсын жишгт хүрэхийн тулд сэлгэн ажилуулах төвийн нэмэлт тоног төхөөрөмжийг бол одоо бас байнгын орнуудынхонтой танилцуулна. За ингээд дата төв за мөн энэ Кибер аюулгүй байдлаа Монгол улсад гурван янзын төв ажиллаж байгаа. Нэг нь бол технологийн ерөнхий газар дээр байдаг үндэсний серт төв байгаа, батлан хамгаалах яв байгаа. За ховын хэвшил иргэдийн энэ Кибер аюулгүй байдлаа холбоотой олон нийтэд зөв ойлголт төрүүлж хамгаалах үүрэгтэй кибер аюулгүй байдлаа тэмцэх нийтийн төв бол яамны харьанд ажилладаг. Кибер аюулгүй байдлын зөвлөл бол Монгол улсын ерөнхий сайдын дэргэд бас үйл ажиллагаа явуулдаг. Кибер аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга бас зол хоёр дарга ирсэн байгаа. Зол хоёр дарга яа. Нэмж бас төсөвтэй холбоотой тайлбарыг өгөөрөө ер нь энэ кибер аюулгүй байдлын индексээрээ бол Монгол улсын яг энэ салбар бол өөрөө бас анхаарлын төвд байгаа.
энэ кибер аюулгүй байдал бол үндэсний аюулгүй байдалтай холбоотой учраас хаанаа цорхо байна уу гэдэг энэ хөндлөнгийн байгууллагаар олон улсын яг ийм байгууллагаар бол кибер аюулгүй байдлынхаа аудитыг хийлгэе гэдэг саналыг бол бас бид нар 2025 онд бол төсөвтөө саналаа өгсөн байгаа. Ер нь бол бид нэг оншоо тавиад За 3 номерын микрофон ээж өгнө. Зол баяр дарга. Кибер аюулгүй байдлын төсөв хиймэл оюуныг тусгаарлан дэмжих хөтөлбөр төсөв байна уу гэж бас асуусан тийм. За. Кибер аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаны дарга зол баяр байна. За гишүүний асуултанд хариулъя. За кибер аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алба бол Монгол Улсад кибер аюулгүй байдлын хуулийн хэрэгжилтийг хангах чиглэлээр ерөнхий сайдын харьяндар үйл ажиллагаагаа явуулж байгаа. За сая сайд манд тодорхойллоо 3 төв бол харьяалалтынхаа дагуу салбар салбарынхаа чиглэлдүүдээр ажиллаж байгаа. За төсвийн тухайд ярихад бол кибер аюулгүй байдлыг хангах гэдэг асуудал маань ер нь тухайн мэдээлэл хариуцлагч бүх байгууллагуудын өөрсдийн үйл ажиллагаандаа тогтмол суулгаж өгөх ёстой ийм зардлын хэмжээний явуулга байж байгаа. А ер нь бол кибер аюулгүй байдлын хуулийг хэрэгжүүлэхэд бид нэг шаардлагатай 2 асуудал байгаа. Бид бол хуулийн хэрэгжилтийг байгуулсан дүрм журмуудаа баталсан нийтийн төвүүд нийтийн болон бусад төвүүд маань байгуулагдаад тодорхой хэмжээнд үйл ажиллагаагаа жигдрүүлээд явуулж байгаа боловч одоо манай байнгын орооноос бас өмнөх жилийн төсвийн үрэндээрсэн гарч ирсэн нэг юм асуудал байгаа. Тэр маань юм унхээр байгуулгуудын нэгдүгээрт удирдлагуудын кибер аюулгүй байдлын талаарх мэдлэг боловсрол мөн кибер аюулгүй байдлын чиглэлээр нийт төрийн албан агч болон иргэдийн мэдлэг дутмаг байгаагаас кибер аюулгүй байдлыг хэрхэн хангах вэ гэдэг тал дээр бол тодорхой хэмжээний зардлаа төсөөлж чадах байгаа. Эний хамгийн ихний шаардлаганд жишээлбэл бид нар лицензтэй параан хамжийг ашиглах ёстой байгаа. Мөн бүх кибер цахим төхөөрөмжтэй ажиллаж байгаа иргэн болон албан хаагч бол өөрөө кибер аюулгүй байдлыг хангах чиглэлээр мэдлэгтэй байх ёстой. Энийг хангахын тулд бол аж ахуй нэгж иргэн бүгд анхаарлаа хандуулах ёстой байгаа. За энэ чиглэлийг хангах талаар бол ажлын албаны нийтийн төвүүдээрээ дамжуулаад хариуцаад явж байгаа. За кибер аюулгүй байдлын талаар хөрөнгө оруулалтыг бол цэвэр нэг мэдээллийн технологийн хөрөнгө оруулалт гэсэн чиглэлээр бол шийдвэр гаргагч нар бол бүх шатантаа ингэж ойлгож явж байгаа. Үүнийг бол нэлийн өндөр түвшинд авч үзэхгүй бол ер нь бол 7 хоног тутам гардаг тайлан мэдээгээр бол 80-аас 100 мянган кибер алдлага зөрчил байж болзошгүй юм. Хандлтуудыг бол олон улсын байгууллагаас бид хамтын ажиллагааны хүрээнд бол авдаг. Энэ бол Монгол улсын хэмжээнд 80,000-аас тухайн цаг үеийн хамаарат 80,000-аас 90,000 IP. 3 номерт нэмэлт хугацаа өгнө. Гарч ирдэг. За энэ хаягийг бид яг энэ хаягны цаана ямар байгууллага ямар этгээд энэ халдлагад өртсөн байна вэ гэдэг тал дээр хамтарч ажиллах чиглэлийн эхний ээлжинд бол нийтийн төвөөрөө дамжуулаад бид хийгээд Монгол улсын бүх интернетийн үйлчлэгийг үзүүлж байгаа байгууллагуудтай бол хоорондоо уялдааныхаа хүрээнд нууцын зэрэгэлтээр мэдээлэл солилцоод ингэж явж байгаа. Энэ маань бол ер нь бол яг халдвар төвчний вирустэй бол яг ижил төрөл юм байгаа. Энэ нэг газар халдварт авагдсан байх юм бол бид нар цаг хугацаа алдахгүйгээр шуурхай арга хэмжээ аваагүйгээс тэр хортой код нь бусад сүлжээгээр нь дамжиж иргэдийн мэдээлэл болон одоо санхүүгийн болон бусад мэдээллүүд халдж бодит тохиролд учруулах мөн үндэсний аюулгүй байдал холбогдохтой ийм мэдээллүүдийг алдах ийм эрсдлүүд бол маш өндөр байдаг. Тэгэхээр энэ тал дээр бол бид тодорхой саналуудыг бол шат шатандаа бүх яамдууд ч гэсэн энэ дээр нэлээд анхаарлаа тавиад төсөв төлөвлөгөө гаргаад явуулдаг. Гэхдээ энэ дээр яг шийдвэр гаргалтын түвшинд энэ нэг IT-ийн нэг системийн хөрөнгө оруулалт байна гэдэг байдлаар бол орхигдж иржсэн ийм түүхүүд бол байгаа. Нөлөн жилийн төсвийн хилцчих үед ч гэсэн аюулгүй байдал гадаад болохын байнгын орон дээр кибер аюулгүй байдлыг хамгаалах чиглэл дээр анхаараад чигсэн төсвийн асуудлуудыг тодорхой гүшүүдээс хөндөөд явж байсан. Тэр одоо бас энэ дээр манай шийдвэр гаргагчид нар маань нэлээд чухал анхаарал хандуулж кибер аюулгүй байдлыг хангаж байгаа тал дээр анхаарал хандуулах шаардлагатай гэдгийг тодтогч хэлье. Тэгээд нөгөө асуусан асуултанд тодорхой төсөв кибер аюулгүй байдал дээр тийм зүйл бол байхгүй салбар бүр тус тусдаа дотор нь орц шингэсэн байгаа гэж харуулж байна шүү дээ. Тий. А кибер аюулгүй байдал бол нийтийн төв болон ажлын албан нь бол урсгал зардлынхаа өрөөндөл тодорхой төсөвтэй болох энэ хөрөнгө оруулалтын төсөв бол байхгүй.